Мөнхийн тун, энхийн төлөө, мөнхийн тун. За, тэгэхээр зааснаар эхлэхэд бэлэн үү? Жижигхэн хөөрхөн хулган жээл өнөртөн өсөж өдлөг цондор бондор үхэж элбэг дэлбэг баян байхыг. Хүүе Басраа, ингэж дуулахаар чинь хэн ойлгох юм бэ? <laughs> Гоё химнэлтэй хүнд ойлгогдохоор аялгуулаг дуулвал гоё шүү дээ. Тийм үү? Өнөр өтгөн өсөж үржихийг. Элбэг дэлбэг баян байхыг. Зориг зүрх ахуйлжтай байдлыг. Цог золбоо дөлгөөн байхыг. Бэлэгдэг билээ. Сая 12 жилийн хэдэн жилийг нь дуулав? 4 жилийг нь. Аа, окей. Тэгвэл 8 жил үлдсэн юм байна. Go! Авраг хүчит томлуу жил. Хүчирхэг хүндэтгэл баяр баясгалыг. Нарийн урт могой жил. Зөн бэлэг зүүд сайныг. Ирмэг хурдан морин жил. Хурд хүч эрдэм мэдлэгийг. Даруй хөвсгөр хонин жил. Үнэтэй уйран дулаан байдлыг. Бэлэгдэг билээ. За, дахиад 4 жилийг дууллаа. Нийлээд 8. 12-оос 8-ыг хасахаар 4 жил үлдсэн. Let's go! Дүрсгүй хөөрхөн бичин жил. Хөгжил хөдөлгөөн Овсгоо сайн бат. Цовоо дуутай дахиад жил. Гомсог бардам өрнөө явахыг. Үнэнч хөөрхөн нохой. Хайр халан шударга байдлыг. Мандахар биетэй гахай жил. Шулуун дардам буцалгүй байдлыг. Бэлэгдэг билээ. Мөнх тунх цагаан сарын тусгай дугаарыг 2 дугаар сарын 10-наас эхлэн бүүгээр хүлээн авч үзээрэй.